Сайн байна уу? Энэ удаагийн дугаараар Big Data буюу их хөгжлийн талаар ярилцах болно. Интернет биднийг ой санамжтай болгосон. Үүний хэрээр интернетэд өдөр ирэх тутам маш их хэмжээний өгөгдөл дата хоригдлагцаар байна. Хамгийн ойрхон жишээг дурдж яривал Facebook-т нэгэн өдрийн дотор 500 терабайт өгөгдөл аплод хийгдэж байна. Big Data буюу их өгөгдөл гэдэг нь уламжлалт технологиор анализ болон процесс хийх боломжгүй асар их хэмжээний өгөгдөл датаг хэлдэг. Тэгвэл энэхүү Big Data-г орчин үед зарим байгууллагууд маш ухаалгаар ашиглаж байна. Бодит амьдрал дээр хамгийн ойрхон жишээг дурдж яривал Netflix компани 100 сая давсан нийт хэрэглэгчийнхаа зан төлөвийн датан дээр суурилан хэрэглэгчдэд ирээдүйд үзэж болох дуртай ТV контент шоунуудыг нь автоматар санал болгож байна. Үүний үр дүнд хэрэглэгч Netflix-с үзэх гэж буй дуртай кино контентоо хайж цаг алдахын оронд шууд санал болгосон кино контент шоуг үздэг байх нь байна. Өөр нэгэн бодис жишээг дурдж яривал кредит карт гаргаж буй банкнууд тухайн кредит картыг хаана, хизээ, хэдэн цагт, ямар үйлчилгээ, ямар бүтээгдэхүүн дээр зурагдж буюу гүйлгээ хийж буй тэрхүү real time датаг цуглуулдаг байна. Тухайн real time датагаар ирээдүйд маркетингийн эсвэл дөөрийн шин чанартай үйл ажиллагаа болохоос урьдчилан сэргийлж анализ хийдэг байна. Хамгийн ойрхон жишээг дурдвал та ямар нэгэн кредит картыг Улаанбаатарт 15 цагт зурсан байдаг гэж бодоход 2 цагийн дараа буюу Москва хотод тухайн кредит картаар мэдээж гүйлгээ хийх боломжгүй. Хэрвээ ийм тохиолдол гарвал с ижигтэй гүйлгээ болж байна гэсэн үг. Өөрөөр хэлбэл банкны системд ямар нэгэн аюулгүй байдлын доголдол үүссэн байна гэсэн үг. Тэгвэл Big Data буюу их өгөгдлийг төрөлжүүлэн ангилах нь маш чухал байдаг. Үүнтэй холбоотойгоор Big Data-г 3 ангилж үзэж байна. Structured data буюу аль хэдийн эмхэлж зэгцэж ирэм дэс дараалалд оруулан өгөгдлийн санд хадгалсан датаг хэлнэ. Энэхүү датаг програмчлал болон компьютертэй холбоотой ямар нэгэн үйл ажиллагаанд ашигладаг. За тэгвэл structured data-г бүрдүүлж буй их үсрүүд нь машин бүтээсэн болон хүний бүтээсэн гэсэн хоёр хэсэгт хуваагдана. Машин бүтээсэн тэрхүү их үсрүүд нь сенсор буюу ямар нэгэн мэдрүүрээс эсвэл веб логоос эсвэл санхүүгийн програм хангамжуудаас ирдэг дата байх нь байна. Үүнд эрүүл мэндийн төхөөрөмж, GPS дата, сервер дээр цугларч буй статистикууд, эсвэл арилжааны платформ дээр дамжиж буй тэрхүү их өгөгдөл датанууд багтана. Тэгвэл хүний гараас бүтээсэн тэрхүү датанд нь мэдээж компьютер түүний гараас оруулж буй өгөгдөл дата багтана. Үүнд нэр, эсвэл хэрэглэгчийн хувийн мэдээлэл зэрэг байж болох юм. Энэхүү мэдээллүүдээр үндэслэн хэрэглэгчийн зан төлөвийг тодорхойлдог байх нь байна. За тэгвэл хоёрдугаар хэсэг болох unstructured data буюу эмхэлж зэгцлээгүй орчин үеийн уламжлалт өгөгдлийн санд байршуулах боломжгүй тодорхой нэг стандарт формат байхгүй тэрхүү өгөгдөл датаг хэлдэг байх нь. Энэхүү өгөгдөл дата нь өнөөдрийг хүртэл хүн төрөлхтний үүсгэн бүтээсэн нийт өгөгдөл датаны 80%-ийг эзэлдэг байна. Энэхүү өгөгдөл датан дээр анализ хийж ямар нэгэн туршилт судалгаа хийхин тулд зайлшгүй хүний оролцоотойгоор механик ажиллагаа явагддаг байгаа. За тэгвэл энэхүү unstructured data буюу энэ эмхэлж зэгцлээгүй дата нь мэдээж хоёр их үүсвэрээс ирнэ. Хүний бүтээсэн мөн машины бүтээсэн гэж. За тэгвэл машины бүтээсэн тэрхүү өгөгдөл датанд сателлайт буюу хиймэл дагуулын зураг, радарын дата, эсвэл шинжлэх ухааны дата зэрэг нь багтдаг байх нь. Зэрэгээрээ хүний гараас бүтээсэн unstructured data нь та бүхний өдөр тутамд хэрэглэгдэж байгаа Facebook, Instagram-д оруулж буй асар их хэмжээний зураг, видео, бидний өдөр тутамдаа YouTube-ээс үздэг видео зэрэг бол багтдаг байна. Энэхүү өгөгдөл дата нь асар их хэмжээний эмх замбраагүй уул овоо мэт unstructured data интернет орчинд үүсгэж байна. 3 хэсэг болох semi-structured data нь өгөгдлийн сангийн форматад орох боломжгүй ямар нэгэн байгууллагын өгөгдөл дата, документ, имэйл дата, лог бичлэлтүүд багтдаг байх нь байна. Эцэст нь дүгнэлж хэлэхэд энэхүү видеонд Big Data ашиглаж буй цөөхөн тоотой эдгэн жишээг дурдж ярьлаа. Бодит амьдрал дээр Big Data-г өнөөдөр банк, харилцаа холбоо, медиа, зар сурталчилгаа, үйлдвэрлэл, тээвэрлэл, борлуулалт гэх мэтлэн олон салбарт ашиглаж байна. Тэгвэл Монгол улсад Big Data буюу их өгөгдлийн сангийг үүсгэж ашиглаж байна уу? Мэдээж үүнтэй ижил төстэй
үйл ажиллагааг бол үндэсний дата төвийн хур системээр дамжуулан эрхэлж байна. Үндэсний дата төвийн хур системдэр иргэний өмнөхний мэдээлэл, аж ахуйн нэгжийн мэдээлэл, татвар төлөлтийн мэдээлэл, тээврийн хэрэгслийн мэдээлэл, жолоодох эрхийн мэдээлэл гих мэтчлэн Монгол улсын иргэн болон аж ахуйн нэгжүүдийн бүхий л мэдээллүүдийг дөнгөж хуран төвлөрүүлж эхлэж байна. Үүний ячаар та өнөөдөр түүц машинаас төрийн бүхий л үйлчлэгийг хэлбэрхэн лавгааг нь авч шатаж байна. Энэ бол дөнгөж эхлэл. Ирээдүйд Монгол улсын иргэн та хийж буй гүйцэтгэж буй интернетээр дамжиж буй ямар нэг төрийн болон хувийн эсвэл тантай холбоотой бүхий л мэдээллүүд их хөгжлийн санд байрших нь байна. Хамгийн ойрхон бодит жишээг бодоод үзцгээе. Та нэгэн эрүүл мэндийн газар эмнэлэг дээр илэгний ч юм уу ямар нэгэн шинжилгээ өгж түүндээ эмчилүүлж байгаад дундаас нь тэрхүү эмнэлгийн байгууллагаас болоод өөр эмнэлэг дээр очиж эмчилүүлэхэд таны өмнөх эмнэлэг дээр эмчилүүлж байсан өгөгдөл дата, таны өвчтний түүх, аль хэдийн их өгөгдөл буюу big data-нд байршсан байх болно. Тэрхүү big data буюу их өгөгдлөөс таны өмнөх өвчтний түүх, таны багадаа ямар өвчин тусаж байсан, хэрхэн эмчилгээ хийлгүүлж байсан гих мэтлэн өгөгдөл датаг хамгийн сүүлд буюу яг одоо үзүүлж буй тэрхүү эмнэлэг дээр таны датаг хэлбэрхэн татаж дараагийн алхмын эмчилгээг бол үргэлжлүүлж явах боломжийг бүрдүүлж байгаа. Нэгсэндээ бол өгөгдлийн давхардлыг тал бүрт үүсэхгүй гэсэн үг. Тантай холбоотой өгөгдөл дата нэгэн газар байршина гэсэн үг. Их өгөгдөл буюу big data байршина гэсэн үг. Таны жолооны үнэлгээтэй холбоотой мэдээлэл, эсвэл эрүүл мэндтэй холбоотой мэдээлэл, эсвэл татвартай холбоотой мэдээлэл гих мэтлэн энэ мэтлэн олон мэдээлэл бол тал байршихаасаа илүүтэйгээр хуран төвлөрч нэг цэг дээр буюу big data их өгөгдөлд хадгалагдаж чадсанаар таныг бүрэн дижитал иргэн болгож чадна гэсэн үг. За баяртай, энэ удаагийн дугаараар big data буюу их өгөгдлийн талаар сонирхолтой ярилцлагыг өрнөж чадсан гэж бодож байна. Дараагийн дугаарт магадгүй IoT-гийн талаар ярьж болох юм. Баяртай.